Сайн байцгаана уу? Гэртээ яг хуваацны маань яг хийж сурах 30 хоногийн хөтөлбөрийн маань 29 дахь хоног өнөөдөр ирж байна. За, баг хамгийн сүүлийн өдөр тийм ээ. Баг хамгийн сүүлийн хичээл байгаа. Яагаад тэгэхээр day 2 гэсэн 2 дахь өдрийн хичээл маань болохоор 30 хоногийн дараа та юу хийж сурах вэ гэдэг ийм одоо йогийн байрлалуудын ийм дараалал бүх хичээл байсан тийм ээ. А тэрийг та бүхэн маргааш дахиад автаад хийн. Тийм болохоор өнөөдрийн хичээл бидний баг сүүлийн хичээл гэсэн үг. За тэгээд юуны төрөнд өнөөдрийг хүртэл ингээд хамт надтай хамт ингээд өөрөө өөрийгөө дайчлаад гэртээ ингээд те видеого үзээд ингээд өөрөө гоё юм сураад өөрийгөө сайжруулад өөрийнхөө тэр зүрх сэтгэл болоод тэр сүнслэг оршуугаа гоё сэрээгээд бие махбодыг гоё дилгээд те бие махбод маань дэлгэдэхээр дотроос нь яг цэцэг дэлгэрдэг шиг, цомирлого дэлгэдэг шиг бидний сэтгэл санаа тэр сүнслэг орчин хүртэл дотроосоо сайхан гэрэлтэж биднийг одоо маш гоё гүйгүүлж өгдөг байгаа. За тийм болохоор би өнөөдөр одоо маш их баяртай байна. Хичээлийнхаа өмнөх одоо яриад та бүхэндээ хамгийн түрүүнд баярлж талархсанаа илэрхийлмээр байна. Ягаад гэхээр бүгдээрээ айгүй олон хүмүүс үнэхээр гоё байгаа. Одоо би йога хийгээгүй ч гэсэн би таны хичээлийг одоо хийж амжихгүй байгаа ч гэсэн би одоо өөрөө өөр дээрээ айгүй их тийм юу хийж байгаа, өөрчлөлт шинжилэлт хийж байгаа. Би өөрөө өөрийнхөө амьдралыг өөрчлөх гэж одоо алхам хийсэн ч гэдэг юм уу. Гэх мэтчлэн маш гоё гоё одоо сэтгэлдлүүд, мессежүүд ирүүлсэн. Тэгээд тэтгэр хүмүүстэй надтай одоо хуваалцахгүйгээр орхиогүй ингээд хуваалцсанд нь би маш их баяртай байна. Ягаад гэхээр тэр болгон хүмүүс аливаа зүйлийг үзчихэд ингээд хуваалцдаггүй те. Тэгсгээл өөрөө өөртөө ингээд үлдээгээл явчихдаг. Тийм болохоор яг тэр надад тэгж өөрөө өөрийнхөө сэтгэгдлийг хуваалцсан бүх хүмүүстээ би та бүхэндээ маш их баярлаа гэж хэлмээр байна. За, окей. Ингээд өнөөдрийнхөө хичээл рүүгээ оръё. Өнөөдрийн маань хичээл болохоор уушгаа сайжруулах йог гэсэн нэртэй байгаа. За, яагаад өнөөдөр сүүлийн хичээлийг уушгаа сайжруулах ёо гэдгийг одоо сонгосон бэ гэхээр бид нар өөрсдөө одоо Улаанбаатарт амьдардаг одоо дэлхийн хамгийн номер 1 утаатай орчинд тий хорт ийм агарын бохирдолтой орчинд амьдардаг хүмүүс. За, тийм болохоор бид нар одоо мянга болохгүй бүтгүй бүхнийг одоо ингээд тэртээ тэргүй хэлж ярьж байгаа. А гэхдээ тэрнээс аль болох өөрсдийгөө ирүүл аргаар те тэр бие махбодыг дэмжсэн хөдөлгөөн хийгээд бас тэр уушгиныхаа үйл ажиллагааг бас сайжруулах тэр боломжийг олгохын тулд би өнөөдрийнхөө хичээлийг сүүлийнхээ хичээлийг ийхүү сонгосон байгаа. За, тэгээд йог гэдэг бол тэр хүний одоо тэр амьсгалын эргэтэн системийг бол маш гоё цэвэрлж өгдөг. Бүр ингээд тэр амьсгалын эргэтэн системээр дамжуулаад тэр тунгалгын системтэй тэр таны одоо хамаг юм чинь ялгаруулад байгаа тэдгээр одоо тэр булчирхай тэр тунгалгын эргэтэн системийг маш гоё ингэж дэмжиж тэр дотор байгаа гарч өгөхгүй чадахгүй байсан те одоо та магадгүй дутуу амьсгалдаг байсан бол тэр таны уушгины чинь ингээд доогор үлдсэн бүр ингээд хатаад ингээд юу бүр тэнцэн ингээд байрлцсан байсан юмнуудыг йогийн тэр хөдөлгөөнөөр амьсгалтай холбосноор тэр йогийн маш гоё олон амьсгалын техникүүдээр тэдгэрийг бүр ингэж гоё цэвэрлдэг байгаа. Тийм болохоор хэрвээ та бүхэн одоо ядаж манаа хичээлийг дагаад хийж чадахгүй бол йогт яваарай. Тэ эсвэл одоо тэр йог дээр л тэр нөгөө нэг юуны юу байдаг байхгүй юу? Амьсгалын тэр маш олон гоё арга техникүүд байдаг байхгүй юу? Өөр ямар ч спорт дээр байдаггүй. Тийм болохоор би бүр йог гэж ялангуяа йог гэж хэлээд байгаа. Тийм болохоор та бүхэн маань ямар ч байсан дор бүрний гоё тэр хөдөлгөөн хийх боломжийг өөртөө заавал гаргаж өгч ороо гэж хүсмээр байна. За, уушиг гэхээр бид нар ер нь олвол ингээд амьсгалахаар би өмнөх амьсгалаа таних хичээл дээр те ер нь бас хичээлүүд дээрээ дурдж байсан. Ингээд амьсгал ууж байх тусам таны тэр уушигны чинь багтаамжийг одоо хэрвээ таны амьсгал өнгөцгөн байсан бол уушиг чи ийм байлаа гэхэд энүүгээр нь амьсгалаад байгаа. А гэтэл таад ирэхээр таны амьсгал чи ингээд уужих тусам таны уушиг сайжирдаг байхгүй юу? А тэгээд дээрэс нь тэр уушиг хэрвээ таны хөдөлгөөн их тийм тутагталтай байх юм бол таны тэр уушиг
хүчтэй холбоотой одоо бидний ил харагдаж байгаа булчингаас гадна гүний те маш олон булчин олон тэр бие махбодын физиологийн олон юмнууд тэнцээ өрнж байгаа. А тэдгэрийг бид нар яг тэр хөдөлгөөний яг тэр зориулсан хөдөлгөөний тусламжтайгаар л одоо тэрийг гой сэргээж сдэж өгдөг байгаа. За ингээд тийм болохоор одоо бүх юм маань ойлгосон байх те хөдөлцгөө хэрэгтэй, йог хийх хэрэгтэй. Ингээд өнөөдрийнхөө хичээлийг ингээд эхэлцгээе. Хичээлдээ тавтай байвал. За бүгдээрээ хичээлээ. Шава санаа байрал буюу дээшээ арч хөвтэй бүх биеийг сулсан байрлалаас эхэлнэ. За бүгдээрээ сайхан дээшээ арч хөвтэйд бүх биеийг суллаад тэгээ нэг сайхан тайвшраад хөвтий. За нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргач. Гүнзгий амьсгалыг хамраараа аваад хамраараа гаргана. За жинхэнэ өөрийнхөө амьсгалаар амьсгалаад өөрийнхөө амьсгалыг ажиглаарай. Таны гарын алга дээшээ харсан биеийн дагуу байгаа хөл тань сулрсан, бүх бие тань сул байгаа. За тэгээд айж орчныхоо чимээг сонсоод нүдэн айцсан байгаах гэж найдаж байна. Өрөөнд олж байгаа чимээ, өрөөний гадуур, орц, хөрш, гадаа явж байгаа машины чимээ ч гэдг юм уу, бүхий л тэр өөрөөс тань хол байгаа бүх чимээг холоод сонсгох хичээ. Тэгээ альва чимээг сонсонгоо өөрийгөө анзаараад үзээрэй. Өөрийнхөө амьсгалыг анзаараад таны амьсгал хааш орж ирэх ажиглаарай. Дээш хараад хөвтгэд ихэнх хүмүүс хөвлөр рүү амьсгалдаг. Энэ бол яг өөрийнх нь байгалийн амьсгал гэдэг. А гэтэл зарим хүмүүс маань жоохон буруу амьсгалаад буруу байрлал дээр эвгүй байрлал дээр удснаас болоод амьсгал нь өөрчлөгдсөн байдаг. Тэгээ цээж үгүй ч юм уу эсвэл нэг тийм эвгүй хөнхөн хурдан хурдан амьсгалаад байдаг. Гэх мэдчилэн та янз хүн болгон янз бүрээр амьсгалж байгаа. Тэгээд энэ хичээлийг маань олон хүмүүс сонсож байгаа болохоор хүн болгон дор бүрний өөрийгөө ажиглаад аваарай. За дайж жоохон хоёр хөлөө нуглаад өвдгийг нуглаад тэгээд үсгийгөө өвзөгнийхөө доохон талд нуглаад тавьчи. Өвдгөө нуглаад тэгээд дайж жоохон баруун гараа хөвлий дээрээ зүүн гараа цээжин дээрээ тавиад амсгалаа. Амсгал авахад таны хөвлий дээшээ бөмбөж байгаа. Хэрвээ таны амсгал ингээд хөвлий рүү орж явах юм бол та уушгиныхаа доод хэсгийг ашиглаж амьсгалдаг гэсэн үг. А хэрвээ та цээж рүү амьсгалаад байх юм бол та уушгиныхаа дээхэн хэсгээр өнгөцгөө амьсгалдаг гэсэн үг. За тийм болохоор хэрвээ нэг л ойлголтоо мэдэгдчихгүй те цээж ч түхихгүй, хөвлөж нэг зүгтээ түхихгүй нэг юм зөөлхөө байх юм бол одоо хөвлөр рүү амьсгал оруулна. Хевлийг шаар гэж төсөөлөд маш гоё бөмбөгийн амьсгал. Айл болох гүнзгий амьсгал аваад хевлийг бөмбөлгөө тэгээ амьсгал гаргаад хевлийг чинь дотгошоо хонхоогоо даалга болчихж байгаа. Дахиад нэг амьсгал авъя. Гаргаад тайшруулж яд амьсгал авлаа. Гаргаа тэрлээ дотгошоо.
За энэ үед таны хэрвээ цээж хөдлөхгүй байх юм бол зүүн гараа сулчаарай. А хэрвээ таны цээж хөдлөд байгаа юм бол айл олох цээжээ мэдэрч хагаад энэ цээжиндээ цээж хөдлөд байгаа тэр хөдөлгөөнийг намжуулаад тэгээд хөвлөгийн рүүгээ амсгалыг оруулна гэсэн. За одоо хөвтж байгаа үедээ бүгдээрээ ужаа ямсглаар амсуулна. За ужаа ямсглаа дахиад би нэг магадгүй шинэ хүмүүс үзэж байгаа бол ужаа ямсглаа дахиад нэг тайлбарлаад өгье. Бүгдээрээ амсгал аваад гарахтаа амаа нээж хагаад амаараа гэт яг нөгөө нэг юм цонх цантуулж байгаа юм шиг амсгалыг хараж өгнө. Дахиад амсгал авлаа. Дахиад амсгал авлаа. Хэлээ рүү амсгал аваад амсгал гаргахдаа амаараа. За одоо тайвшрий. За одоо яг саяныхаа үйлдэлийг амаа жимийж агаад хийн гэсэн. Тэгэхээр амаа жимийгээд амсгалыг гаргахаа нөгөө хамрын хөндөгөөр цонх цантуулж байгаа юм шиг гарна. Тэгээ нөгөө тэр гарж байгаа дуу муу нь яг адилхан сонсогдно. За бүгдээрээ хамт хийгээд үзье. Амсгал авлаа. Боллаа. Яг нэг удаа. Одоо таны тэр хөвлөд байгаа амьсгал чинь бүр илүү ингэж хоосорч өгч байгаа нь мэдрэгдэнэ. За дахиад хоёр удаа амьсгал аваад гаргая. Сүүлч удаа амьсгал авлаа. За одоо бүгдээрээ үргэлжлүүлээд яг амьсгал гаргасан шиг амьсгал авна гэсэн үг. Яг түрүүн нэг шиг гоё чимээтэйгээр амьсгал авлаа. За эхлэе. Дахиад амьсгал авлаа. Дахиад одоо хоёр удаа айл олох цээж хөвлийг хоёр жопон хоёр гараа сунгаж агаад өвдөгнөөсөө бариад тэгээ нүдэн нээж үе. Амьсгал авч гарахдаа өвдгөө өөрлөг ойртуулад. За тэг яаж яг толгоо өргөж агаад дух өвдөг хоёроо нийлүүлж агаад. За одоо энд чэнэ урагшаа хоошоогоо бүгдээрээ сайхан юу яа? Өнхөртөн, өнхөртөн. За өвдлөө хөп. Айл болох өргөхөө хүзүр. Опа. За гоё эвтэйхэн өнхөрч олж авах юм бол хүзүүн дээр ирээд зөөлхөн буцлаа. Хүзүүн дээр ирээд зөөлхөн буцлаа. За сүлж юу да. Хөөп. За тэгээд айж амхан. Өөр төвтэйх нэр өндийгөөд завлаас очив бүгдээрээ. За тэгээд хоёр гарынхаа алхыг дээш нь харуулж агаад тайвши. Одоо нөгөө төрүүний эвтэйгэрээ хийсэн ужаа ямсглаа сууж байхдаа бүгдээрээ хий. За хамт өөрөө өөрийнхөө амьсгалын хэмнэлээр хийгээд аваарай. За хэрвээ та яг ингээд амьсгалахад за зарим нь амьсгалж байгаараа ерөнхийдөө намайг сонсонгоо саяныхаа ужаа ямсгалаараа амьсгалж байгаараа. Тэгээд яг одоо амьсгалахад айгүй хурдан ингээд
Гэ тэгээ амьсгалтай аюу хортон дүүрээд тэгээ гараад ирэх юм бол та уушгаа ерөөсөө уушиг болоод таны өрц чинь хангалттай ажиллаж чадахгүй байгаа гэсэн. Тийм болохоор таны өрцний булчин чинь бүр ингээд сулраад тэгээд таны уушигны бас ингээд одоо жах та бас тэрийг ингээд юм сулхан л ажиллаулаад байна гэсэн. Тийм болохоор та бүхэн маань сайхан одоо унтахтаа унтах гад хэвтгийхээ өмнө ч юм уу эсвэл заримдаа анзаарсан үедээ ингээд хөвлөр үгүй амьсгалаад агараа. Зүгээр зургт үзээ сууж ахтаа ч ихсэн амьсгалаад ийж болно тийм ээ. Маш гоё хөвлийн амьсгал бол ямар ч хэсэг эхлээд та аливаа юм үзэхгүйгээр өөрийнхөө сэтгэл санааг хоёрдуулахгүйгээр эхлээд хөвлөр үгүй амьсгалаад гаргаад байна. Аа тэгээд амьсгалж гаргаад ахаар аяанда та ингээд нөгөө таны булчингийн санахоо гэж байдаг байхгүй юу? Тэгэхээр таны булчингийн санахоо ч аа ишиг амьсгал болох юм байна гэд дадаад тэгээ дадаад ирэхээр өөрөө ингээд амьсгалдаг болчдөг. За тийм болохоор одоо үргэлжлүүлээ дахиад нэг ужаа янзгал амьсгалаад гаргая. За гоё. За одоо хоёр гараа суллаад баруун гарыг баруун талдаа тавила. Тэгээ амсгал аваад зүүн гарыг дэш нүргөөд. За хэрвээ их тийм хөдөлгөөний дутагдалтай бол энэ бол их тийм амархан тасгал мөртлөөсөө хүм болго хийж чаддаг тий. Тэгээ амсгал авч гарахтаа хажууд тийшээгээ баг зэрэг явуул гарыг. За энэ чинь хүмүүс маань хэрвээ зарим хүмүүс маань гараа ингээд чихтэйгээ наацсан. Тэгээ ингээд гарыг урагшнуу наагаад ингээд хийгээд байдаг. Тэгээ доотлихоо ингээд юу ингээд мөрийг маш чангалцсан. А хэрвээ тийм байх юм бол та бүхэн маань гоё суллаа тавьшруулаад тэгээд мөрийг доошлуулангаа гараар сунаад хажуу тийш өөрийгөө идэвхтэй явуулна гэсэн үг. Амсгал авч гаргаад тайш. За манаа нөгөө арай залуу хүмүүс маань болохоор айгүй мондөг дагаж хийгээдсэн би харсан. А жоохон настай ч юм уу те эсвэл нилээ хөдөлгөөний дутагдалтай залуу хүмүүс ч гэсэн байдаг шүү дээ. Тэдгээр хүмүүс маань тасал их жоохон хэцүү хүндэтжсэн гэж хэлжсэн. Тийм болохоор олон хүн төрлийн хүмүүс үзэж байгаа болохоор хэрвээ намайг тайлбарлаад яваад ах юм бол таны гоё яг тэр тухайн байдал дээр өөрийгөө мэдрээд өөрөө өөртөө ажиллаарай. Танд энэ цаг хугацаа тахиж олдохгүй тийм болохоор гоё өөрөө өөртөө ажиллах тэр сэтлэр хандаарай гэж үсмээрээ. За одоо айж амх хүн дилөө эсрэг талдаа зүүн гарыг тавиад амсгалаа баруун гарыг дээш нүргэлөө гаргаад тавьчих. Амсгал аваа нуруу зүгээр гоё сунаад энэ гар чинь дуршаа явах юм бол энэ ингээд хоошин түлхээд үг. Тэгээд энэ мөр чинь ингээд явах юм бол мөрөө хоошин доошин. Тэгээ гараараа сунах гэсэн үг. Тэгээ амсгал авч гарахтай хажууд тийш нь. Амсгал авч гаргаад тайвшрий. Хэрвээ болмоор байх юм бол тохоо гоё тэгшилчээр манахаа энэ өргөсөн гарынхаа тохоог тэгээ үзүр хүртний итэхтэй тэгээ хажууд тийшээ. Тэгээ нөгөө нэг суудлын чи яс хөндөрөхгүй байгаа тийм ээ. Тэрийг мэдчихэв. За одоо айж амсгал аваад өндөлөө. Хоёр гарыг тавилаа. За одоо айжимхан хоёр гараа хойд та ингээд барьчих юм. А зарим нь ингээд хоёр алгач чинь ингээд алгаараа хурж байгаа. За хоёр алгаараа хурж байвал сайн байна. А зарим болохгүй байх юм бол а бүр хурдхгүй ч хүмүүс байдаг. Тэгэх юм бол гоё уяа барьж агаад тэгээд хийж болно шүү. За амсгал авч гаргаад урагшаага явлаа. За ингэж урагшаага явахдаа Тэжээр явахгүй шүү манайхаа. Яг энэ нуруу чинь тэр чигээрээ явна гэсэн үг. Харагдаж байна уу те? Зарим хүмүүс нь болохоор ингээл зогсчихдаг шүү. Тэгэхээр айл бол урагшаага тэгээд энэ чагтлсан гараа хоош нь сунгаж өгнө. Тэр чинь ингээд цээж дэлгэлдээд тэгээд нуруу чинь гой сунж өгч байгааз тэнгуут нь урагшаага тонгоно гэсэн үг. За нэг айхтар тонгоох гээд шахах хэрэггүй. Айж маажмаар өөрийгөө явуулна. Болмоор авах юм бол гарыг жоохон дэш нүргөөдөг. Тэгээ амсгалаад агараа. Таны гарын чинь 3 толгой болчих юм бол аймрахгүй ажиллаж байгаа бор зарим цутж байгаа бах. Тэгээ сайхан гарыг өргөөд урагшаага. За бүр болмоор авах юм бол над чиг ингээ хангалттай хэмжээний тонгоочсон бол одоо тухайг доош нь явуулж агаад гараа өргөж. За нэг сайхан гүнзгий амсгал аваад гарах чи. Айж амхан буцлаа. Оп, гарыг суллаа. За одоо гар ингээд гой хөдөлж эхэлж байгаа тийм ээ. За одоо айж амхан урагшаага гараа
тавьжгаад тэгээд нөгөө ширээ барил дээр ирнэ. Би 4:30 маань ширээний хөл олоод нуруу маань ширээний тавцан болж байгаа тийм. Тэгээд эжээнээс яхаа амьсгал авч гаргаад нуруу мургоо хотоолохгүй яг гой тэгшин барьж өгнө. Бүх би итэхтэй болж байгаа. Тэгээд нөгөө гарынхаа хуруунуудаар матрасаа базаад өг гэсэн тийм. Тэгээ базаад өгөхөөр чинь алга ингээ итэхтэй матрасн дээр ирж байгаа. Тэгээ хоотлихоо хөлийг жийх юм бол үлмиг өөр итэхтэй жийж өөрөө үлми дээр гიშгэх юм бол ингээд итвч чинь. За одоо энэчнээс нөгөө үнэ мөр тасглаа хийн. Амьсгал аваад хотойлоо дээшээ ороод үнэ гаргаад мөр. Дахиад амьсгал аваад үнэ гаргаад мөр. Амьсгал авлаа. Хотоодны чинь хотоороос туухаа уйцсан юм шиг хотоож байгаа. Тэгээд дээшээ хараад үгэн гаргаад мөр. Сүүлч удаа амьсгал аваад үнэ гаргаад мөр. За одоо айж хоошоо хөлийг явуулаад урагшаагаа гарыг явуулаад тэгээд ух матрасн дээр одоо өвдөгнөөс өгзөг хүртэл тий хоошоо суухгүйгээр ингээд 90 градус зүсгээд тэгээд гараараа урагшаа яваад дух матрасн дээр ингээд тавиад үзье. За зарим хүмүүс маань ингэж явж чадахгүй тэг юм бол зүгээр тохоогоо тавьж агаад тэгээд тухайн матрасн дээр тавьж болно шүү. Болмоор байгаа нь гарыг урагшин болж байгаа. Тэгээд дух матрасн дээр. За нэг сайхан амьсгал аваад гаргачих. За одоо яаж вэ? Тохоог нь уулж агаад хөп хөндлөө. За одоо энэчнээс баруун гарыг матрасныхаа дунд тавьж агаад амьсгал аваад зүүн гарыг урагшин сунглаа. Амьсгал авч гаргаа тайвшрий. Бүр болмоор авах юм бол зүүн гарыг дээш нь явуулангаа цээжиг дилгээд гарыг дээш нь өргөлөө. За одоо энэ үед нөгөө энэ ташаа чи хөдлөөд яаж ягаад ингэж өргөх гээд идэг. Тэгэх юм бол ташаага яаж илэхгүй ингэж доош хоошоогоо ингэж хөл рүү харахад хөл чинь яг байранда байж байна. Тэгээд гараараа дээш явах шүү. За заримхан бүр ингэж дээшгээ явж чадахгүй байх юм бол зүгээр өөрийнхөө ингэж ингэсгээс хажуу тийшээгээ ирүүлсэн ч болно. За дээрөө хажуу тийш ирсэн байх юм бол амьсгал аваа нуруу үзүүгээр сунна гаргаад гарыг дэлгэх гээд үү. Тэгээ сайхан амьсгалаа. За одоо буцаалаа. Одоо эсрэг талынхаа амьсгалаагаа баруун гараа урагшин сунглаа. Амьсгал авч гаргаад ижиний тайвшрий. Тэгээ дахиад амьсгал авахдаа баруун гараараа дээшгээ тойрог зураад сунаад дээшээ өргөж үгэй. Амьсгал авч гаргая. За гарыг буцаагаад хоёр гар ширээ барил дээр ирсэн байгаа. За одоо энэчнээс айжимхан зүүн гараас ирсэн ээ. Зүүн гарыг баруун гарныхаа доогуур оруулаад тэгээд чихээ тавиад юугаа тавьчихна. Чихнийхаа юг чих толгоогоо тавиад дэмсэл аваад одоо баруун гарыг дээш нүргэн. Тэгээд хойш нь явуулж агаад гойныхаа дотор талаас бариад тэгээд энэ мүрийг гой дэлгэх гээд үз. За энэ ч нэг сайхан идэвхтэй амьсгалаад айл болох өөрийгөө мушгаад нөгөө өгзөгч нь яг нэг шугамд ирж байгаа шүү. Хэрвээ далигаад эвгүй болоод авах юм бол гараа тавьж байгаа тэгшлээд өгнө гэсэн үг. За одоо буцлаа. Айж охин гарыг буцааж байгаа. Эсрэг талдаа хий. Зүүн гарыг тавьж байгаа баруун гарыг доогор нь орууллаа. Тэгээ баруун чих газар толгой газар одоо амьсгал аваад зүүн гарыг дээш нүргэн тий. Тэгээ амьсгал авч гарахдаа хойш нь явуулаад гойныхаа дотор талаас бариад тэгээ сайхан дээш хараад энэ мөрийг дээш нь өргөөд өгнө гэсэн үг. За мөрийг өргөхдөө энэ ахар ташаа ахар сүлийг хөдлөхгүй тэгж байгаа дээшийг хараад мөрийг өргөөд өгнө гэсэн үг. За тэгээ сайхан амьсгал аваад гаргаад тайвшруулах. За одоо суллыг буцлаа. Гарыг тавиад буцаалаа. За одоо нэг гоё ерөнхийдөө нуруу муруу тэр нурууны хажуу мажуу чинь гоё сэргээд ирж байгаа. За одоо айж амхан гарыг уурчлуулж агаад хоошоо суугаад хүүхэд байрал руу орно. Дух матрасн дээр өгзөг өсгий хоёр нийлсэн байгаа. Тэгээд гарыг маш гоё идэвхтэй сунгаж өгнө. Амьсгал авч гаргаад эмчинд тайвшрий. За одоо айж амхан хоёр гарынхаа дунд араад хоошоо
Өгцгийг дээш нүргөөд доош харсан нохоор байрлуугаа орно. За аль болох амьсгал аваад гарахта тал мөрөөрө дараад өгцгийг дээш нүргөөд өгн тэ. За одоо би халаагүй байгаа учраас өвдөг өвдгийг сайхан нугалж агаад эхлээд нуруу зүгээр доош дараад өгөөрэй. За энэ чинь сайхан толгой үзүүс боллоод тавш. За одоо ч хоёр гарынхаа дунд тараад амьсгал авч гарахтаа хошоогоо алхаад алхаад алхаад. За одоо хоёр гарыг өвдгөн дээрээ тавьчих. Тэгээд амьсгал аваад нуруу зүгээр сайхан сунаад цээжийг дэлгэж аваад амьсгал. За одоо хэрвээ таны даралт маралт хөдөлтөг эвгүй байх юм нуруу муруу ингээд архаг өвддөг те тийм эвгүй байвал энэ чинь ингээд барьж агаараа гайгүйхан шиг байх юм бол доошоо хөвлийг эцэг ортолж агаад гарынхаа тохоноос бариад тэгээ толгой үзүүгээ суллаад үг. Тэгээ бүр болмоор ах юм бол өвдгийг баг зэрэг өргөөд тэгээд хоёр тишигээ сайхан байга. Айл болох хөлийг хөдлөхгүй байж агаад тэгээд хоёр гараараа хөдлөөд хоёр тишигээ дайгаж үг. За одоо болмоор ах юм бол айж амхан өндөгөөд гарыг суллаа. Амсгал аваад нуруу үзүүгээ тэгшгэн болгоод урагшаа гараад мөрийг дэлгээд тэгээд тайвшир. За одоо хоёр гарыг айж амхан хоёр зүрхнийхаа дунд хавсраад тэгээд баруун хөлийг матрасныхаа урд тавьчираад амьсгал авч гаргахдаа зүүн хөлийг хойшоогоо жигээд за тэгээд цээжэрээ доошоогоо бүхийгөө хөлийнхөө үзүүрээс жингээд толгойнхоо оройгоор сунаад өгн. Тэгээд биеийг хоёр тийш нь сунгаж өгн. За энд ч нэ ташаа юу дөрвөлжин байгаа. Одоо нэг ташаа чи ингээд дийлэгдсэн байх юм бол тэрийг доошлуулаад хөлийн эрхийн урууч нь шал руу харж ахаар гэсэн үг. Тэгээ энэ чинь амьсгал авч гараа тайвшрий. Хэрвээ та энэ чинь тогтохгүй байх юм бол хантаа хийж болно. Бүр хандаа гоо наалтж агаад тохоогоороо тий хандаа ингэж төсж агаад ингэж хийж болно. За дайчин гурав байрлал маань зүрх уушиг хоёрыг яг ингэж холбож хамгийн ингэж хүчтэйгээр ажилуулдаг байрлал байгаа. Амьсгал авч гараа тайвшрий. За одоо буцлаа. Хоошоогоо хөлийг тавиад тий хөлөөр нийлүүлээд хөп. За одоо эсрэг талдаа зүүн хөлийг өргөлөө. Батрасныхаа дунд тавиад хойтлын хөлийг жигээд өвдөгнүүдэд тэгшлээрээ. Тэгээд нуруу зүгээрээ гой сунж өгнө. Тэгээд хойтлын хөлийг хангалттай өргөөд харцыг тогтоогоод нуруу зүгээрээ гой сунж өгөөрэй. Хэрвээ таны үед хөл айхтар хөргөхдөггүй бол ингээд жоохон доорч ихсэн хамаагүй бариад ээж болно. Хамгийн гол нь тэнцвэрийг олоод тэгээд гой хөлөө өргөж байгаа юм шиг дээш нь дахиулаад агаарай. Тэгээд нуруу зүгээрээ сунаад энд чинь маш гоё тайвшраад. Хэрэв өвдөг тэгшин барих юм бол харц тогтуун байх юм бол таны тэнцвэр болоход маш хялбархан. За нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. Аач юм буцлаа хоошоо хөлийг тавиад хоёр хөлийг нийлүүллээ. За одоо хөлөө ингээд итгэвчүүлээд өгөр тата санаа байрал дээр те шилб өвдөг гой ингээ маш гой итгэвчүүлдэг шиг гой ингээ итгэвчүүлээд өгцгөө бүр ингээ чангалаад өг. За одоо суллие. Маш гой сулж өгье. Хөлөөс ихсрээд өгье. Дахиад амьсгал аваад итгэвчүүллээ. Өвдгийг тэгшлээ. Яг одоо ингээ тэгшилсэн те өвдгийг тэгшлэхэр чинь энэ гойны чинь уртлын булчин ингээ бүр хатуурчихж байгаа. Одоо та нар ингээ гараа тавьж байгаад үзээрэй. Чангалангуут чинь ингээ хатуурчаа. Яг ингээ хатуурсан ийм одоо цемент шиг болсон хөл дээр яг энэ байрлалыг хийх юм бол та юу сунахгүй гэсэн үг. За одоо хэрвээ саяны байрлалыг хийхэд болж исэн айтаахан байсан бол цаашаага яг дайчин гурав байрлалыг хийнэ. А саяны болохоор хялбаршуулсан хувилбарна. За тэгээд хэрвээ та тогтохгүй байсан бол хойноо ингээд юмн дээр хөлөө тавиад тэгээд ингээ хийсэн ч болно. Гэхдээ та юм дээр хөлөө тавилаа гэд хөлийг ингээ сул хаяхгүй маш гоё итгэвчүүлж өгнө шүү. Юусе бүх бие итгэвтэй гэсэн үг. Тэгжээж яг тэр зүрх уушгүй хоёр чинь нийлж хамтарч ажиллана гэсэн үг. За одоо хоёр гар зүрхний урд
нуруу зүгээрээ сунлаа. Амьсгал авч гаргаад баруун үлийг урагшаа тавиад, аа биш уучлаарай. Одоо нөгөө сая ингэж хийж болж исэн бол дараагийнх нь амьсгал аваад хоёр гараг дээш нь өргөн. Тэгээд хоёр гараа чагтлж явах хэмжээнэ. Чагтлж агаад маш гоё итэхтэй дээш нь өргөөд болмоор авах юм бол тохоог тэгшлэн алгыг нийлүүлнэ. Тэгээ амьсгал аваад баруун үлийг өргөлөө. Амьсгал авч гарахдаа хөлөө зүүн үлийг хоошин чигээд тэгээд хэрвээ хөлөөрөө жингээ гарыг үзүүрээр сунаад өгнө гэсэн үг. Тэгээд сайхан амьсгалаад байна. Маш гоё идэвхтэй амьсгална. Хаарц тогтун доотлын чинь хөл маш гоё идэвхтэй. Эхийн хуруугаараа тулаад үг. Тэгэхээр бүр идэвхтэй хүн болно. Тэгээд сайхан сунаад эндчээ тайвшираад. Ужаа амьсгалаараа амьсгалж болно шүү. За одоо жоохон буцлаа. Хөлөө хоошин тавиад хоёр хөлийг нийлүүлээд ингээд гоо итвчүүлээд үг. Сул хайх юм бол ингээд ядарчин. Итвчүүлээд өгөх юм бол өөрийнхөө хамаг тэр эрчим хүчийг хадгалаад байна гэсэн үг. Гарыг буулгахгүй шүү. Гар өшөө итвхтэй. За одоо эсрэг талынхаа зүүн хөлөнд амьсгал аваад зүүн хөлөө уушлууллаа. Тавиад амьсгал авч гарахтаа хойшоо хөлөө чийж үг. Ужаа ямсгалаараа амсгалаад иж болно. Тэг хөлөөрөө идэвхтэй хойшо жингээ гарынхаа үзүүрээр сунаад байна гэсэн үг. Тэг энэчэнэ бариараа амсгалаад. Тохоо тэгшин гарын үзүүрээр сунаад маш гоё өөрийгөө дайчлаад өгөөрэй. За, жимхэн буцлаа. Хойшо хөлөө тавиад өвдгийг нуулж агаад хоёр хөл нийллээ. Амсгал авч гаргаад хоёр гар зүрхний урд тавьшрий. За нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаад тэгээд өөрийнхөө зүрхний цохилтыг ажиглаарай. Хэрвээ таны зүрхний цохилт бүг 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 гэдэгтэй амар ажиллаж явах юм бол одоо яг жинхэнэ нөгөө ажиллаа хийж байгаа гэсэн үг. Юрдийн гүнзгий амьсгал авч гаргаад гарыг суллая. За одоо дахиад нэг тойрог хийчихнэ. Тэгээд дайчин гур барил мань дуусна. За түрүүн ингэ хийжсэн бол ингэж хийж болно. Алингаар ч гэсэн хийсэн гэсэн яг танд адилхан үр дүн үзүүлсэн тийм болохоор та яг өөрөө өөрийнхөө биеийг сонсоод яаж хийх хэвтэй хэм байх яг тэрүүгээрээ хийгээрээ өөрийгөө айхтар одоо ирээгүй болоогүй байгаа үед нь хамаагүй шахаж болохгүй. За одоо айж юм хаймсгал аваад баруун үлийг уурчлууллаа. Баруун үлээ тавьж агаад амьсгал авч гарахтаа хөл их би хоёр чинь хамт явна гэсэн үг. За болмоор байсан гот нь хоёр гар сунцсан байгаа тийм ээ. Тэг мөрийг хойшлуулангаа гараараа итвхтэй сунаад өгөн. Тэг хөлөөрөө хойшо жингээ гарын үзүүгээр урагшаас үзүүрээр урагшаа сунаад тэг маш гоё итвхжүүлж өгнө биеийг. Амсгалаад агараа. Ужаа ямсгалаараа амсгалах юм бол илүү хялбархан болно. Зүүлч удаа нэг ужаа ямсгал аваад гарвээ. За, ажимхан хошоогоо хөлийг тавиад, өвдгийг нуглаад, хөп, буцлаа. Одоо шууд эсрэг талдаа, хоёр гарыг буулгахгүй, хоёр гар итвхтэй чигээрээ зүүн хөлийг урагш нь тавилаа. Ямсгал авч гаргаад, хөп. За, тэгээ хөлөөрөө итвхтэй жингээ гарынхаа үзүүрээр сунаад өгнө. Хүзүүгээ гой сунгаж өгнө. Мөрийг авчихгүй, мөрийг хоошлуулан гарын үзүүрээр сунж өгнө. Тэгээ маш гоё идэвхтэй амьсгалаад өгнө. Амьсгалыг хаахгүй. Хэрэв хэцүү байх юм бол одоо энэ чинь тисээрэ. Нэгэнт та юунд суудсан? Завинд суудсан тийм болохоор буцах замгүй гэхгүй. За амьсгал авч гаргаад тааж өгөхөн буцлаа. Хөлөө тавиад өвдгөө нугалж агаад хөп хоёр гар зүрхний урд. За одоо сайхан харцыг тогтоогоо, эсвэл нүдийг анжуулна. Тэгээд
өөрийнхөө зүрхийг ажиглаарай. Бидний зүрх судасны систем ингэж эрчимтэй ажиллаж ийж бидний өөрийгөө цэвэрлдэг байгаа. За тэгээ нөгөө даралт ихтдэг хүмүүс чинь хамаг бие ингээд маш ихтэй одоо бохирдлоор дүрч учраас ингээд нөгөө зүрх чинь өөрөө өөргөө цэвэрлэх гээд бүр ингээд амар хурдан эргэлдээд тэгээд ихсэн мөртлөөс энд тэнд нь ингээд баахан блок үүсцэн тэгээд тэрийг ингээд цохоод ингээд өөрөө таагүй байдалд ороод идэг. За тэгэхээр одоо яг одоо зүрх судасны үйл ажиллагааг сайжруулах гэх юм бол яг ингэж зүрхийг ингэж ажилуулах хэрэгтэй. Тэгжээж итгэвтэйгээр цэвэрлэн одоо дан ганцаараа таны зүрх ажиллахгүй одоо ингэж бөөнөрөө ажиллаж эхэлж байгаа байхгүй юу? Тэгжээж бидний уушиг бас цэвэрлэгддэг байгаа. За одоо амьсгал авч гаргаад айжхан гарыг буулглаа. Нүдэн айсан бол нүдэн нээж болно. Тайвшри. Дахиад нэг гүнзгий амьсгал аваад гаргаж байгаа. Тэгээ сайхан энгийн төлөв байдал дээр ирээд тайвшри. За. За хэрэв таны өвдөг сая зарим хүмүүс маань өвдөг нь ачаал авсан байх юм бол өвдгөө сайхан сэгсрээд өгч болно. За тэгээ хоёр хөлийг одоо салгаад хоёр хөлнийхөө хооронд юуны хэмжээний зайтай алдсан гарын хэмжээний зайтай аваад тэгээ энэ сайхан амьсгал авч гаргаад яг таван хошшиг тэгээ ингээд хөлөөрөө идэвхтэй доош жигээд хоёр гараараа идэвхтэй доош жигээд нуруу зүгээр сайхан сунаад яг энэ чинь ингээд барья. За одоо энэ чинээс амьсгал авч гарахдаа баруун хөлийг нуглаад амьсгал аваад хоёр хөл нийллээ, хоёр гар нийллээ. Тэгээд баруун тишээгээ хөп. Дахиад амьсгал аваад ийшээ сунлаа. Амьсгал гарахтаа зүүн тишээгээ. За, жоохон дээшээ сунлаа. Одоо амьсгал авч гарахтаа яг саяных шигэ хажуу тишээ том тавиад тав ууш болно. Амьсгал аваад гаргая. Одоо зүүн хөлийг нуулж агаад хөп. Гачаалтж агаад одоо тахаа нууц чи яг урагшиг гарсан байгаа тийм ээ. Тэгэхээр яг нэг хоп гэл нийлхтэй хоёр хөл чи нийлэн гэсэн үг шүү. За одоо амьсгал аваад хоёр хөл нийллээ. Хоёр гар нийллээ. Тэгээд хөвлийн хотоодыг дотогшин татчихагаад нуруу зүгээрээс сунжаагаад хоёр гараараа дэш итвэхтэй сунж өгнө. Амьсгал авч гарахтаа баруун тишээгээ. Хагас сар барилгаа. Яг энэ хажуугийн булчингууд маш гоё юу нээж өгдөг. За амьсгал аваад дэш сунлаа. Амьсгал авч гарахтаа зүүн тишээгээ. Дахиад амьсгал аваад дэшийгээ сунлаа. За одоо дахиад амьсгал авч гарахтаа зүүн хөлөөрөө хажуу тишээгээ том тавилаа. Хөп. Тэгээ хоёр гарыг буулглаа. За ингээд таван ууш шиг маш гоё итвэхтэй. Нуруу зүгээрээ дэшийг сунаад энэ хэрэв мөр одоо хавчигдаад ингээд ах юм бол эхлээ мөрийг сайхан сулж чинь мөр солонгоот нь гараараа сунж өгнө гэсэн үг. За одоо айжрахын баруун хөлийг хөп хажуу тишн тавилаа. Зүүн хөлийг 45 тиш 45 градус дотор тишн тавиад амьсгал авч гарахтаа хажуу тишээ суй. Тэгээ өвдгийг 90 градус болгоод хэрэв өвгөө авах юм бол хөшөө сайхан ингэж гачаалтж агаад дэшээ доошоогоо баунс хийж агаад тэгээд хөп суулаа. Дайчин хоёр барил. Амьсгал авч гарахтаа одоо баруун гарыг гуин дээрээ тавиад зүүн гараар том тойрог зураад тэгээ тэр өсгийгөр доош жингээ гарынхаа үзүүрээр сунж өгнө. Амьсгал авч гараа тайвшир энэ чинь ээ. Маш гоё итгэвтэй сунсан хэвээрээ сунгаад агараа. За одоо амьсгал авч гарахтаа хөп буцаагаа дайчин барилгаар. Тэгээд дахиад амьсгал авахтаа өвдгийг тэгшлээд өсгий дээрээ гişглээ. Хөлийг урагш нь харуулж тавиад шууд эсрэг талынхаа зүүн хөлийг 90 градус тавиад баруун хөлөө дотор тийш нь 45 градус. Тэгээд гадна талын тахваагаар нэтгтэй гişгэж өгөөрэй. Нуруу зүгээрээ сунаад хоёргаар нэтгтэй амьсгал авч гарахдаа хажуу тишээгээ сууж өгнө. Хөп. Хөп. За тэгээд энэ өвдөг чинь ба штэ те. Ингээ хоёр хөлнийхөө хоорондын богинохан зай авчиад хитрхийн ингээд нуглаад авах юм бол хоёр хөлөндөө хангалттай зай аваад өвдгийг 90 градусаас урагшаага илүү нуглахгүй шүү. Тэгээ амьсгал авч гаргаад энэ чэнэ сайхан суулаа. Дайчин нэг байрлал зүүн гарынхаа үзүүрлөө харж үгүй. Нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За зүүн гарыг гуйныхаа гуйн дээрээ тавиад амьсгал баруун гараараа том тойрог зураад
Тэгээд өсгийг өрөө хөлийнхөө тахаагаар гадна тишинд гişгэнгээ баруун гарынхаа зүүрээр сунж өгнө. Маш гоё итгэвчтэй сунж өгнө. Гарынхаа тохоог тэгшлээд сайхан тайвшраад амсгалаад аваарай гэж байна. Тэгээд бүр яг сунгаж өгнө. Энэ хажуутлий чинь булчингууд гоё сунж байгаа штэ. Яг гоё тэрийг сунгаж өгнө. Тэгжээж яг нөгөө булчингууд чинь гоё итгэвчэж өгнө гэсэн үг. За одоо айж юмхан. Одоо доотлихоо гарн дээр тулжгаад гачаалтжгаад хөп буцаад дайч хоёр байрлал руу орлоо. Эсэл авч гаргаа тайвшрий. Айж юмхан хөлийг тэгшилжгаад өсгий дээр гişглээ урагшин тавиад за тэгээд айж юмхан хоёр гарыг тийш нь сунгаад нийлүүлээ. Чагтлаад сунлаа. Хоёр хөлийг нийлүүлжгаад доошоо хоёр хөлөө ингээд гадан тийш нь гişгээ тавьчин. Тэгээ амсгал авч гарахтаа доошоо суун. Яг гараас чинь татаад байгаа юм шиг тэгсэн мөртлөөсөө доошоо суугаад байна. Суусараагаад малаа санаа байрал дээр ирлээ. Хоёр гар зүрхний урд энчэнээ сайхан тайвшир ямсгал авч гараад. За тэгээ нуруу үзүүгээр сайхан дээш сунаад өгөрөө энэ үед. За одоо энчэнээс айж юмхан нуруугаа бүхтээлгөлөө, буулглаа, явуулла. Энэ хоёр тохоо чинь доошоо яваад байгаа тий. Тэгэнгүүтээ баруун мөрийг энэ мөрлөөгөө ингээ ойртуулад өгнө. Тэгээд баруун гар доогоор оруулж тавилаа. Амсгал аваа зүүн гарыг дээш нь өргөе. За тэгээд зүүн гараар гоо сунгаад. За одоо зүүн гарыг ийшээ ойртуулад тэгээд хоош нь тавилаа. Амсгал аваад баруун гарыг дээш нь өргөе. Тэгээ амсгал авч гаргаад гараа гоош гээд сунгаад өгнө. Яг энэ хажуутлын сунгалтыг мэдрээд тэгээ сайхан сунгаад өгнө. За айж юмхан буцлаа. Гарыг суллаад хоёр гар зүрхний урд буцаад малаа санаа байрлал титэн байрлал дээр ирсэн байгаа. За одоо айж юмхан хөвтөөд хоошоогоо суугаад тэгээд дээш харж хөвтөөд шава санаа руу орно. Бүх биеийг суллаад тайвшрий. Гарынхаа алгыг дээш нь харуулад биеийнхаа дагуу тавьцсан байгаа. За ингээ хөвцөн чинь нэг л эвгүй байх юм бол та бүхэн тохолдож огоод ахар сүлээ итгэлгээд тэгээ хоошоогоо яг скотч нааж байгаа юм шиг нурууныхаа энэ бүслэгийн нурууг наагаад өгнө. Тэгээ дээшгээ явуулаад хамгийн сүлд нь толгоо өргөж огоод хүзүүгээ сунгачж байгаа тий. Тэгээ сунгасан хүзүүгээ хоош нь тавиад тэгээ хоёр гарыг дээш нь сайхан сунгаад өгнө. Тэгээд хоош нь тавь, доош нь тавилаа. За тэгээ сайхан амрыг тайвшрий. Юртин гүнз ямсгал авч гаргаад бүх биеийг суллаад нүдийг хөнхөө аньсан байгаа. Нүдийг хөнхөө аньхаар биднэрийн зөөх болоод хөмсөг, дух, магне, толгойн дээд хэсэг сайхан суларч тайвширч өгдөг. За тэгээд доошоогоо хоёр шүдэд цусан байх юм бол шүдэндээ зай гаргаад уруулыг нээж агаад тэгээ хилээ тагнаандаа хүргээд доотлихоо юуг суллаад өөр ингээ гой сонтарч байна. Тэгээд доошоогоо сайхан хоолой, бамба булчирхай ойролцоо холон төрлийн булчирхай. Тэгээд доошоогоо цэжиг, далмөр, гар. Тэгээд хөвлий дотроо бүхий л булчингуудаа мэдрээд таван цул эргэтнээ бидрээд. За тэгээд өнөөдрийн хоочилтой бол бүгдуулаад уушгаа мэдрээ. Хэрэг хэдийгээр бид нэр уушг гээд барьд бариад тэ мэдрээд ингээд халуун хүртний мэдрэгч гэдэг юм уу. Ямарваа нэг тэр таван мэдрэхүүгээр мэдэрч чадахгүй ч гэсэн уушг гээд бодоод үцхэр бид нэр дотгошоогоо өөрийгөө далд хомсортаа өөрийнхөө уушг гэд санаа тавьж идэг. Тийм болохоор өөрийнхөө уушгийг мэдрээд уушгийг гоё эрүүлж жаагаар төсөөлье.
Тэгээ маш гоё эрүүл уушиг руу амьсгал орж гарч ийн. Ямар ч бохир агаар орж исэн түүнийг шүүж ийн гэж төсөлөөд. Тэгээ сайхан доошлоод арцэг ташаа. Гоё шилэв. Өвдөг. Шагаа. Хөлийн давхаа. За тэгээ дөрвөн мөчтөө бүгдийн мэдрээд тайвшруулаас үллээ. За ингээд та бүхэн шаваа санаа барилтаа. Багадаа 2 минут. Булмаар байвал 5-10 минут. Хэвтээд. Тэгээ сайхан өдрийг дүүрэн сайхан өнгөрүүлээрэ. За ингээд өнөөдрийнхөө хичээлд хамт байсан та бүхэнтэй баярлалаа. Намасте.